За, жимсийн түгээ та. Жимсийн түгээ явж байна. Би ийм мойл түүчлээ. Би ийм цай түүсэн. Цай түглээ. Миний ийм Уулын цай. Ийм уулын цай. Ийм гоё, ийм их гоё ариун юм цай. Тэгээ хонин арц. Бодлоо ингэж явах юм. Байна, тийм ээ. Тэгээд зүрхний шар цэцэг тэр зүрхэнд их сайн гэж Аа тийм. Энэ цайтайгаа Одоо яг уулын цайтайгаа ойлгох юм, тийм ээ. Тий. Энэ нөгөө тэгээд нууран дээр очиж. Тэгээ бид нар нөгөө өндөр гэгээн зан газрын анх дугаар богд болж тодруулсан. Тэгээд өргөмжлөгдсөн. Өргөө нийслэл Монголын анхны нийслэлийн шавыг тавьсан Их Монгол уулын ширээ цагаан нуурын энэ бүсэд явж байна. Одоо энэ хүн очиод жоохон тойрол. Яг дагаад байгаа юм чи. Тэгээ жигмэд тогмод жимсэн зам тавьж өгч. Том савтай тогмодын шуудан нэмлээд өгч. Жижиг савтай жигмэдийн саванч дүүрсэн, гидсэнд дүүрсэн. Яа. Сайхан газар байна уу тий? Ган дотор тэрний шуудай хагаад өгчээл. Муухай газар гэж алгалаа. Яа нүүр юм аранга номгон бүр анга бүрд хоёрын нэг заагддаг. Тэгээд гурван аймгийн гурван сумын зааг дээр байдаг газар байна. Ер нь өгөхдөө тийм. Бүр Бэрх. Бэрхшээ. Энэ хойшоо ингээд Хөвгөн хаан. Хөвгөн хаан. ингээд номгон номгон гэт. Байна. Аа? Гэхдээ аймаар шумуул мумуул байхгүй нь сайхан юм аа. Өнөөдөр харин бас жимс дөхөд бас сайхан. Тэр хүн байна. Яг тэр хүн яг гоё таарсан. За ингээд. Хаан төрсөн. Тэгээ элсэндээ сахайг урд руу, тийм ээ. Урд үзүүрлөө. Хийсэн биш. Тэгээ энэ сони юм аа. Элсэн дээр жимс мимс ургаад үши. Одоо энийг барь явчих би.